Сүхбаатар аймгийн Баян дэлгэр суманд суугаад өө төмөр өвгтөө ганц өх бэрдөө сумья өвгтөө чимгээ нартай. Хошоо авраг малчин болсонд нь халуун баярыг хүргье гэсэн хүндэтгэл бэлгэлгээснийг нь зориулан уламжлахаа залгаж байна. Их чутаа тулар болон хөргөн ах амар тайван болон тэдний гэр бүлээс гэсэн хүндэтгэл бэлгэлгээснийг зориулъя. Байн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан үлчиж байна уу? Сайхан сайхан үлчиж. Сайхан чимгээ мөн үү? Мөн байна. За танд энэ гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэж танай гэр бүлд эрхэм сайхан буурлын буйныг буудаа тариамд таривжуулж бурхан шүншгтэй Монгол малчин эрхэм сайхан өвгдөө өвгдийнхөө сайхан жодгийг үндснийхээ сайхан өв соёлыг эрхэмдэн нандинж энэ сайхан малч ухаанаараа мал сүргэн тарган тавтай сайхан өжөөж энэ сайхан хорвоогийн дэлгэр сайхан жаргалангаар хошоо авраг малчин болсон та хоёртой халуун баяр хүргье. Баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн зацал утастай мэдчилгээнээс та хоёртойгоо холбогдож байна. Хаанаас хэнээс мэдчилгээ илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Мэдэхгүй одоо ингээд гэнтийн юм байхаар чинь яг ахтанар одоо байхаар яг хэнээ гэж мэдэхгүй. Хэнээ гэж мэдэхгүй л байгаа даа нөө. За тэгэлгүй яах вэ? Буурлын буйныг буудаа тариамд таривжуулсан бурхан шүншигтэй Монгол малчин буурал өвгдийнхөө удмыг нэр сүрийг өндөр төргөж нэр алдар жавхаа дүүрэн сум орон нутаг хайртай бүхэндэн хүндлэгдэн хайрлагдаж хошоо авраг малчин болсон дүүнертэй халуун баярыг хүргье. Шишиг дарсан тоондон утаа зуусан гадагтай ширмэл тойруулган дэрэн азийн дүрэн бэрхтэй давхиад буухад цоожгүй байл малчин таних даян ганцхан цуурахгүй сэтгэл дүүнрийн минь сэтгэл юм шүү. Эрхэм сайхан дүү Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын бахаргад болсон дүү төмөр овогтой ганц өх мөн бэр дүү сумын овогтой чимгээ нартай хошоо авраг малчин болсонд нь халуун баярыг хүргэж өшөө илүү дүүрэн амжилтыг хэрэгэндлэн байж хүсье. Удахгүй улам оргилсан илүү их амжилтууд ар араасаа хүрэн аз жаргалаар дүүрэн байгуулдаг. Гайхам сайхан гал морин жилийн мэндийг дэвшүүд мэндчилж гайхам дүүрэн бүхнийг ах хичээсэн ерөөн хүсье гэж хүндэтгсэн их ч утаад болор хүргэн ах амар тайван болон гэр бүлээсэн гэсэн хүндэтгэл иржээ. За баярлалаа. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамжуулаад бичлэг болон хадгалагдаж байгаа ах эгчтэй болон гэр бүлдэн зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчөд сонсъё. За ингээд утастай мэдчилгээ оруулсан яг ч утаа гадар ах амар тушин надад маш их баярлалаа. Эрүүл гадрал сайн сайхан юм хүсний өрөөё гэж хэлье да. За тэгэлгүй яах. Мөн өнөөдөр таны минь төрсөн өдөр тохиож байгаа юм уу юу? Харин тийм л. За тэгэлгүй яах вэ? Тэгээ бас төрсөн өдрийн төгс төгөлдөр дүүрэн мэндийг дүүдэн дэвшүүлэн мэндчилье. Мөн хүсийн орчтонгийн мөч бүхнийг хожиж яваараа мөрөөдөл хүслийн биелүүлэн мөнхөц эцэг шиг дэлгэрч яваараа гэд төрсөн өдрийн баярын мэндийг бас хүргэсэн байна шүү. За баярлалаа. За тэгээд хоёр цаа зориулан нэгэн сайхан дуун цацлыг дүүнерт минь зориулаад өгөөрэй гэсэн байна. Уцаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За баярлалаа. Өссөн би нэрвэл эргэлсэн ажилдаа манлайлж асаасан галынхан дөл бадамлан дүрэлзэж амьдрах орчин аз жаргал хамжаад төтөөлөөр халигж байг цалигж байг буянт дүүрэн сөргөн талаар дүүрэн бялхаж буянт буурлын эрхэмлэл ясан жаргал төгсөд баяжиж эрхэм сайхан дүүнэрийн минь үйлс бүтээл дэгширч өвгдөн ширэлсэн хасаг тулганд өөдөн зорилдсон галнан дандаа бадамлан дүрэлзэж амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлээр халигж байг цалигж байг халуун баяр хүргэе дүүнер та. Нөрхөн хаврын төлөлийн дуу уянгалан нэг шигэлсэн урд хот сахал байлууд ээлтэйхэн хаваржаад явуулын хүнээс минь дасан зоолоогосон амьдрал тэгшхэн малчин айл тайван сайхан. Өвгөдөөс өвлсөн эрдэмэн өргөмжлийн дээдэг дагуулдаг өвөөгийн үргэлжлэл болсон эрхэмсэг өрсийн малч ухаан дэдгэрээстэй. Дэдгэр сайхан үйлс бүтээлэрэн дэвчин дэдгэр чаваад өнөр та дүүрэн бүхнийг дээдлэн хүсье. Дөрвөн улирлыг дөрөн дэрэн өнгөрөөсөн төмөг вардан малчин таны яруу алдар мөнгөд бадар тугай өссөн бэнэр үйл байг эрхэлсэн ажилдаа манлайлж байг ас аасан галынханд бол бадамлан дурлзаж амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлэр дүүрэн байх болтугай. Дүүрэн бүхнийг дээдлэн өрөөн хүсье. Дүүнэрийн мань амьдрал дэвчин дэлгэрдэг. Баяр хүргэе. Өшөө өрнө амжилт хүсье дүүнэр та. Малгар намрын хүрэн наран уянгыг шигэлсэн нариган түгжүм далхан халигэн тавтахан намаржаад юсан хүслийн ямаад тэгшлэн буйна хайрласан эсгийн турхтай малчин айл жаргалтай сайхан. Хөхөөлийн тэргүүн сарыг зүгнэн бэлгшээсэн. Дээж цагаа тэнгэр түргэн өнтөгөн өвлөжөр. Хатгаа дэлгэн амар биндийг ухтан даатгасан. Дээдээс өрөөлтэй малчин айл тэнүүхэн сайхан. Хайгуу сэтгэл цайлхан цангаараа байдаг. Талын бор малчин айл манайхан шүү дээ. Үнний хорвоод босгүй малчин заяа. Уйснаар өхөн малчин миний Монгол. Аймуу Хотонд нь сөрөг налааж, хойморт нь нар тулгаж, хордын гусуур үнэн дан гажуулсан, хуйтай хутгаан ханандан өлгөж, хурган имэн гал дан өргөж, хөөсрөх сүгэн зэлэн дээр дүүргэж, архтанд нь айрыг бархаж, аманд нь хишиг тогтож, ажил бүтэмжээр дүүрч, амьдрал үйлээрэн өнгөлөгдөж, авгийн буйран дээр галаа манаж, авлагын хүндэтгэлийг өөдөн заллаа. Үрээр эрглэх эрдэж үйлстэй, үлгэрлэл авахыч их төлөвтэй, зоргоор байдаггүй байгалыг сөргөлсгийгээд айлчдаг, золоор ирэх чөлөөг бүтэнсхийгээд нөөцөлжигдэг, зөвгүй хөдөлмөрийн ур шимээр замаан дурдад тусдаг бүтээлчд, загалаад бэлчгэд тал дүүрэх, зүслэж дийлэхгүй их буйны эзэд дүүнер та халуун баярыг хүргэж, хошооврог болсонд нь халуун баярыг хүргэж, өшөөр нүн дэлгэрсэн их амжилтыг өрөөн хүсье гэсэн байна. Тэгээд та хоёртоо улам оргилсан их амжилтыг хүсье. Гал морин жил сар шиндээ лгээрээ инх амгалан төрлөөрөө төвшин амгалан дүүрэн сайхан шинэлээрээ баяртай. За баярлалаа баярлалаа. За тэгээд өрсөн өдрөө бас дурсам дүүрэн сайхан тэмдэглээрэй. Сэтгэлийн сайхан цацлыг дүүнер тавирхан мэлаасан эрхэм сайхан ах эгчд наз жаргал ивэл өрөөл энэ ертөнц сурвагийн хамгийн дүүрэн бүхнийг өрөөн хүсье.